Монгол улсын хүн амын удмын санд ноцтой аюул учирчээ. Учир нь монголчуудын дунд цус ойртолд 25 жилийн давтамжтай нэмэгдсээр байна. Үүний ганцхан жишээ нь Монгол улсад цус ойртолдгүй сум аймаг гэж үгүй болжээ. Иймээс энэ асуудлыг үндэсний аюулгүй байдлын төвшөнд авч үзсэн нэг яралтай ургийн биш хөдөлгөөс эхлээд цус ойртолтоос сэргийлэх харамжийн авахыг мэрэгжлийн судлаачид зөвлөж байна. Улс төрлийн нийгмийн бодлогын байнгын хурааны хуралдаанаар монгол хүний удмын сангийн тухай хуулийн цэцлэг хэлэлцлээ. За энэ хуулийн гол зорилго нь айл өрөх бүр угийн бичиг хөтлөх дадлыг хэвшүүлж төрийн бодлого болгохоос эхлээд цус ойртолтыг багасгах монгол хүний генийг хадгалж үлдэхэд чиглэжээ. За энэ үеэр маш ноцтой асуудлууд яригдлаа. Учир нь өнөөдөр манай улсад цус ойртолт гэдэг зүйл бараг хэвийн үзэгдэл шаху болжээ. Учир нь цус ойртолт байхгүй аймаг сум гэж алга байна. За үүнийг олон жилийн судалгааны үр дүнд судалж тогтоосон байна. Цус ойртолт ингэж нэмэгдсээр уруулан сэтэрхий, бүдүн шулуун гэдсэнд битүү, тагнаа зүрх цорхоо хөөхөд төрх нь нэмэгдсэн байна. За энэ тохиолдол нь бүх аймаг суманд байгаа нь цус ойртолт гэж дүгнэхээсээр ямарч гарцгүй юм байна. Өөрөлд цус ойртолт гэдэг үгэл бол ингээ хүн амын дотор чимээгүй тахал хэлбэрээр яваад идэх юм. Тэгээ нэг үе удам буюу 25 жил хүний нэг үе удмын хугацаагаар цуцаарч яваад тэгээ энэ цуцаараад байхын хэрээр цус ойртолтоос шалтгаалдаг үр дагавар нь хүн амын дотор илэрч тод гарч ирдэг. Одоо 21 аймгийн уугуул хүн амд удамшлын 11 системээр 337 ген гаплотипийн тархалтыг гаргаж ирж байгаа. Тархалтыг. Энэ ажил нь хүн судлаач эрдэмтдийн 30 гаруй жилийн хөдөлмөр байхгүй юу? Энийний үр дүнд сая хүн амдах цус ойртолтын төвчнийг тооцоолох боломж үүсэж байгаа. Ингээ тооцоолоод гаргаад ирэхээр за ер нь бол дунджаар 3-аас 4 төгөө яг түнэр гэрэлдэг болчихжээ гэсэн нэг юм үр дүн гарсан гэж би ярьжсэн тийм ээ. Бас нэг өнөөлтэй зүйл нь өнөөдөр Монгол улсад хүний удмын сан судалгааны байгууллага гэж ядаж алавч байхгүй болжээ. За 2015 онд засгийн газрын шийдвэрээр хүн судлалын үндэсний төвийг татан болгон нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнтэй нэгтгэсэн байна. Гэтэл нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн дотроо бүтцийн өөрчлөлт хийж Монгол хүний удмын санг судалдаг байсан албыг нь татан болгочээ. За Монгол хүний удмын санг хадгалж үлдэх төрийн бие даасан бодлого хүртэл өнөөдөр байдаггүй нь харамсалтай. Иймээс Тэмүүлэн нарын гишүүд удмын сангийн тухай хуулийн цэцлэг санаачилсан нь энэ юм байна. Тэж цус ойртолтын асуудал төр ургийн бичгийг хэдүүлээ энэ дээр бүр нэг төв тодорхой оруулаад яг эндээс ажил болгоод бүр загварчлаад ингээд хөтөлтөг болгоод энийг нь манай их хурлын гишүүд за төрийн гурван өндөрлөгч юм уу бүр манлайлаад хөтлөөд ингээд явчих талын асуудлыг бас эхлүүлэх нь зөв бах. Одоо байгаа одоо ахмадуудаас асуужгаад тийм ээ нутгийнхнаас асуужгаа ч юм уу дээшгээ ингээд митэх төвшөнтэй биччих гэж байгаа. Аль хүртэл мэдчихээн та өвөөгөө хүртэл мэдчихээн үү илэн цөвөөгөө хүртэл мэдчихээн үү тэгээд мэдхгүй юм яа зүгээр тэгээ орхих гэж байгаа. Одоо тааж бичиж болохгүй, худлаа бичиж болохгүй тийм ээ. А доошо үр хөвгттэй таслахгүй өвлүүлж явъя. Ингичээч хідэн уудмын дараагаар энэ Монголын ард түмэн чинь одоо 9 үеийн бүрэн мэддэг одоо цэцэг цэврүү шиг ийм ард түмэн болох юм аа. За монголчууд бидний өвөг дээд сэртвээс эхлэн угийн бичиг хөтөлж цус ойртолтоос сэргилдэг байсан. Өөрөөсөө дэше 9 үеийн өвөг эцгээ мэдсэн тохиолдолд цус ойртолт бий болох үндэсгүй гэж үздэг байжээ. Гэтэл өнөөдөр угийн бичиг хөтөлдөг хүн тун ховор болсон. За үүнээс нь болж цус ойртолтой 25 жилийн давтамжтай нэмэгдсээр байна. За үүнийгч судалгааны үр дүн харуулжээ. Тодорхойлбол одоогийн залуусаа 3-аас 4 төх үедээ цусан төрөлтөгөө гэр бүл болж байгаа нь тогтоогдсон байна.